Ноёд хадагтай нараа театрын тасалбараа аваарай. Кармен балет зөвхөн өнөө орой тоглогдоно шүү. Энэ титэм нэгэн цагт Элизабет хатных байсан. Би энийг дөрөвдүгээр хэсэг дээр зүүх болно. Амжилт хүсээрэй. Титмийг хамгаалж байгаарай заа юу. Бид гудамжны нагад тусалдаг. Хэнийг ч хөлсөхгүй. Өг гэсэн шүү. Муу хулгайчуд. Энэ хооруулаад байна аа? Ёстой хөөрхөн юм аа. Чи хэн бэ? Энд юу хийгээд байгаа? Би нөгөө. Чи чинь юу хийчих вэ? Үгүй элгүй дээ, титэм алга. Наана зогс. Зогсож бай. Замаас холдороо. Болгоомжтой. Одоо тэнцсэн гэж найдаж байна. Чамаас болж эзнийхээ үнэт эдлийг хулгайд алдчихлаа. Алдаагаа заснаа. Тэрнийг хөөгөөрэй. Аль вэ? Үнэхээр үзэсгэлэнтэй юм аа. Марго, тэд бол миний найзууд. Танилцсандаа таатай байна, хадагтай. Харуулдаж байгаарай. Тэнд байна. Энэ нөгөө титэм мөн үү? Ийм байх боломжгүй. Элизабет хатны сүнс минь. Дуу хоолойгоо сонордуулаач. Энэ тэдний үнэт эдлэлээ хадгалдаг сав байх нь. Биш ээ. Үнэт эдлэл шиг үнэртэхгүй байна. Дөрвөн хөлт найзууд маань Ямар гоё баримл вэ? Барьчихлаа да. Аль вэ? Хурлах хэрэгтэй. Үзүүлбэрийг аврах болно. Энэ бол хувь тавилан Марго. Дуурдах ноход. Цагийн өмнө би нисдэг нохойтой мөргөлдсөн. Нисдэг нохой гэж байдаггүй шүү дээ.